Сайн байна уу хүүхдүүдээ? Томхон айл нэг нэвтрүүлгийн маань цааш мөхөн айл эхлэхэд бэлэн болсон байна. Бид өнгөрсөн 6 сард Клинтэй аймгаар аялж Монголын нүүдлийн шувууд тогрууны тухай танартаа маш сонирхолтой аяллыг хүргэсэн байгаа. Энэ удаагийнхаа аяллаар бид Дорнод аймгийг зорж байна. Ингээд аяллаа эхлүүлцгээе. Нэвтрүүлэгтээ хамт байгаа хүүхдүүдээ. Ийхүү Дорндын их хээр талаар налгар намрын өдрүүлэг ховрхон дурсанж бүтээхээр явж байна. Аялал бүхэн давтагдашгүй. Хөглөөр Улаанбаатар хотоос гарсан аялал маань үргэлжилж байна. Бид яг одоо Хинтэй аймгаар дайраад гарч байна. Бидэнтэй хамт аялах судлаач багш нар хүүхдүүд маань биднийг Дорнод аймгийн хөлөмөр суман дээр хүлээж байгаа. Ингээд тэдэнтэйгээ очиж уулзцгаая. За хэд одоо 300 гараа явцсан байгаа юм тий. Одоо тэгэхээр ойлоо эндээс дахиад хэдэн километр явах вэ? Хөлөмбөр үү? 230 гараа гарч байна. Аялал бүхэн давтагдашгүй. Майханд хоноч мандаг нарыг газраас ургадаг гэдгийг үзэхэр мэрэлцэн талдаа жирэлцэх мэт хуйлах хээрийн сүргийг харахаар ол замогтой, олсон мэдлэг аримтай аялал хэмээн сэтгэл тогтлон явна. Энэ удаад биднийг ямар адал явдал, ямар үйл явдлууд хүлээж байг таашгүй. За ойло Улаанбаатараас гараад нийтдээ бараг 500 гар өлчихө тээ. 500 гар. Ойлоо ч хинтээ өртөл 330 гэдэг чинь 500 гар болчихсон. За манай уулц багийнхан маань хүлээж байна да. За багш нар маань байна, хүүхдүүд маань байна. Яасан бололтой байна тээ. Хоёр машин байна. Аа манай хөдөлмөр өрөө бар хоньны хөшөө шүү. За сайн байна уу? За сайхан уу уртсаж байна уу? За сайн байна уу? Сайн зүйлээ. Сайн байна уу? За сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна уу хүмүүс? Сайн. Бидэнтэй хамт аялах хүмүүстэй танилцуулъя. Аялагчид маань бүгдээрээ ногоон байгаль эко клубын гишүүд юм. Сайн байна уу? Намайг сайн билгийн давасрын гэдэг. Би Скватер аймгийн Скватер сүмд суралцдаг. Энэ жил 3 дахь жилдээ эко клубт явж байна. Би найзуудтайгаа аяллаар явах үнэхээр их дуртай. Том аялал нэвтрүүлэгт орж байгаадаа үнэхээр их баяртай байна. Сайн байна уу? Намайг Мөнх хотын Хатан сайхан гэдэг. Би одоо 16 настай. 10-р ангид орно. Би өөрөө Скватер аймгийн Скватер сүмд сурдаг. Бас би цагаан зэр болон хэлгэн тэрийг судлах өөрөө сонирхолтой. Тэгээ энэ удаагийн том аялал нэвтрүүлгийн энэ тухай судлаад ингээд хүмүүс зүргээ явж яваад нь үнэхээр их олзурхштай байгаа. Намайг Ганжуурлагийн өрөнт я гэдэг. Энэ жил 16 настай. Биологийн хичээлдээ маш их дуртай. Энэ удаагийн том ахын аялал нэвтрүүлэг маань олон амтын ургамлын тухай судалж яваад нь маш их баяртай байна. Сайн байна уу? Намайг Зум билгийн Буянбат гэдэг. Энэ жил 11 настай. Скватер аймгийн Скватер сүмд төрчсөн. Хээрээр аялах маш их дуртай. Аялахын зэрэгцээгээр цагаан зэрэг судалж байгаадаа маш их баяртай байна. Миний бодлоор энэ аялал дуусахаар дурсамж ихтэй сайхан аялал байх болно. За энэ удаагийн аялал маань багшаа хаагуур ямар төлөвлөгөөтэй аялах вэ хэдүүлээ? За энэ удаагийн аялал хэдүүлээ Дорнод Монголын хялганд хээрийн экосистемтэй танилцсан аль зэрэгцээ цагаан зэрийн амьдрах орчин, хонин тоддог шууны амьдрах орчинтой танилцсан. Мөн энэ хээрийн бүст оршиж байгаа түүх соёлын дурсалт газруудаар хамтдаа аялах болно. За яг одоо бид нэр энэ Хөлөмбөр сумынхаа баг хоньны хөшөөн дээр ирсэн байна. Тэгээд манай Сэргэлэн Баатар ах маань бидэнд Хөлөмбөр сумын тогт танилцуулгыг хүргэж. Энэ сумын болоод ерөнхийдөө 70% нь бараг ёстон, үлдсэн 30% нь бол халах Монгол бүрээд ёстонгод байдгийн. Тэгэхээр энэ манай сумын гол одоо брэнд бүтээгдэхүүн бол бараг хонь, бараг хоньны бас улсын үйлдвэр болсон. Хөлөмбөр сумын манд онцлог түүх дурсалт газрууд гэвэл одоо энэ Баян Улсын тайхан, энэ дэр Чингисийн морины өшөө, Чингисийн ор гэд бас түүхэн дурсалт газрууд, өмнө Хэрлэн Барс хот байна. Тэгээ ийшээ Аршаан, Дайхрын Аршаан, юуны хавцгатын нүхний болог гэд бас тодорхой түүх дурсалт газрууд зөндөө байдаг. Бараг хоныг анх Хөлөмбөр суманд 1972 онд 2000 гаруй тоо толгойтойгоор өсгөн үржүүлж иржээ.
бараг хойно тал хэрийн байгальд маш сайн зохицсон байдаг бөгөөд Монгол хоныг бодвол үл ялэг урт биетэй, илүү нугалам өргөн гүн цээжтэй байдаг. Ихэнх нь улаан толготой, шар халзан зүстэй байдаг. Намар тарах сайн авсан үедээ эр хонь нь 69.5 кг, эм нь 51 кг орчим жинтэй болдог ажээ. Бас эр хонь 1.4 кг, эм нь 1.2 кг хүртэл ноос өгдөг. Иймээс ч мах ноосны чиглэлээр ашиг шимээ сайн өгдөг үйлдвэрийн хонь гэж үздэг юм. Нүд алдаж сэтгэл тэнэм цэлгэр талд бидний аялал ийхүү эхэллээ. Хүлэн буйр сумаас холгүйхэн орших, тосон хустай байгалийн нөөцт газарт очихоор зорилоо. Тосон хустай бол баруун талаараа Хинтэй аймгийн Нарвлан Баян овоо, зүүн талаараа Дорнод аймгийн Цагаан овоо, Хүлэн буйр, Түмэн цогт гээд нийтдээ 5 сумын нутгийг дамнан оршдог томоохон газар юм. Хэрлэн голоо дагаж сунж тогтсон экологийн өндөр ач холбогдолтой нутаг юм. Бид яг одоо тосон хустай байгалийн нөөц газар ирсэн байна. За тэгэхээр багшаа, энэ газар яагаад байгалийн нөөц газар бүртгэгдсэн бол? Энэ газрыг бол 98 онд их хурлын 28 дугаар тогтоолоор байгалийн нөөц гэсэн ангилаар авсан. За нөөц газар гэж та нар мэдвгүй? Ямар газрыг нөөц газар гэдэг вэ? Ховор, хамгаалалт хэрэгтэй газар, баялагтай байгалийн байгаль зардаг дэд баялагтай газар нөөц газар гэдэг юм болов. За өөр санд байна уу? Энэ тийм хамгаалттай газар юм болов. Нөөц газрын зорилго нь юу вэ гэхээр ерөөсөө тухайн газарт байгаа тийм ээ альва нэг ховор амьтны ургамлын нөөцийг талан хамгаалах, нөхөн үржих нөхцөлийг нь бүрдүүлэх зорилгоор одоо тийм ээ улс өөрөө тусгай малтанд авсан юм газар байгаа. Тэгэхээр тосон улстай бол ерөнхийдөө бол хилгэн тэр түүний эзэн болох цагаан зэрэг урт хугацаанд тийм үү хадгалан хамгаалж авч үлдэх эсвэл одоо тоотлогын зөөрж байгаа үед бол нөхөн сэргийх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор авсан юм газар байгаа. За тэгэхээр бид энэ байгаа нөөц газар маань тэгэхээр ямар амьтдыг бид нэр ерөнхийдөө харж болохоор байна. Цагаан зэр. Тий, цагаан зэр бол яхааргүй тос уустай байгалийн нөөц газрын гол өвнөд зүйл. Одоо хамгаалах зайлшгүй шаардлагатай тийм амьтан байгаамаа. Энэ газрыг яагаад тос уустай гэж нэрсэн бол? Тосонгийн уул гээд, тэгээд хулстай нуур гээд хоёр алтартай одоо байгалийн тийм ээ өрмөс тогтцтой одоо амьдрах орчин бий. Энэ амьдрах орчныг нь одоо хоцолсон нэршлэр нь тосон хулстай байгалийн нөөц газар гэж нэрлсэн байгаамаа. Тосон улстай байгалийн нөөц газар яг нийт хэдэн хамгаалалт амтан байдаг вэ? Ер нь бол тосон улстай байгалийн нөөц газарт зөвхөн цагаан зэр хилгэн тэр гэж энэ хоёр одоо биологик холын амьд байдлаас гадна тийм ээ энэ хэрийн экосистемд бас жижиг нуурууд бий. А мөн жижиг нуурудаар нь одоо нүүдлийн хавар намрын нүүдлүүр маш олон зүйлийн тийм нүүдлийн шувууд нүүдлүүдэ бууж амарч хоолдог, тарга твэр авдаг ийм онцлогтой. Одоо үнэг хэрс тийм үү? Үнэг хэрс байна. За тэгээд тарвах, тэгээд чон ба дээрэс нь одоо хэрийн экосистемийн одоо махчин шувууд энэ тийм үлэн цагаах нар хоолдог хэрийн бүргэд шилийн сар идэл шонхор а мөн одоо бид бүхний хэрийн экосистемийн хамгийн одоо сайн мэдх түлхүүр хоёр зүйл жижиг шувуу болох монгол болжмор эвэрт болжмор гэд зөнтэй олон янзын шувуу амтан ургамал шувуудыг цагаан зэрийг хамгаалах гэсэн энэ одоо тийм үү хамгаалалтын доор хүчнээ олон зүйлүүд бас давхар хамгаалагддаг байна шүү дээ. За баярлалаа гэж дөвөн хэдүүлээ тосон улсын байгалийн нөөц газар руугаа орох уу? За тийм одоо тосон улсын байгалийн нөөц газарт одоо хамгийн гол чухал амтан болох цагаан зэр бүдэрэ харахаар явцгаая тийм ээ. Мөн цэн тогро хонь тоодгийг бас бид нэр бас харах боломжтой байна. Хүүхдүүдээ та нарт тал хээрийн шуудын тухай танилцуулъя.
За одоо бүгдээрээ тус уустай байгалийн нөөц газар ирсэн байна. Энэ газар нь болохоор цагаан зэрийн хувьд чухал амьдрах орчин. Дээр нь төлөлдөг гол нутгууд нь байгаа юм. Одоо энийг хараа. Монгол орны дараа зүүн талаас бүр баруун тишээгээр нүүж шилжүүлж хэсэргээд бүр туга хүртэл нүглүүлсэн байна. За нэгэсэндээ болохоор өндөр уул болон ойт хээр цөлийн бүс цагаан зэр байгаагүй бус нутгаар цагаан зэр нь тархалтай байсан. Цагаан зэрийн тархалт маань 2019 онд гэхэд яагаад ингэ хумгдсан байгаа бол та нар юу гэж бодож байна? Цөлжилтөөс шалтгаалсан гэж байна. Амьдрах таагүй орчин үүсээд тэрнээсээ болоод яасан байж магадгүй. Буурсан. Дээр нь аа зөв хууль бус агнууртууд их явсан. Гадны маш олон хүчин зүйлүүд нөлөөлсөн байх нь шүү дээ тархалт болоод. Аа дээр нь дид бүтц хөгжөөд Улаанбаатараас замын үдэг холбосон төмөр зам маань ингээд татгдсанаас хойш зэрийн тархалт нутг нь хоёр хэсэгт хуваагдаад хоёр том амьдрах голомт нутаг үүссэн гэсэн. За цагаан зэрийн талаар хүүсийнхэн талаар нь та нар мэдэх үү? Энийг нь шаргачин, эрийг нь аа гэдэг. Төлийг нь юу вэ? Янзах. Аа янзах. За би та бүхэнд нэг зураг харуулна. Энэ дээр хідэн оон, хідэн шаргачин байгаа надад хэлээд өгөөрэй за. За энэ зурган дээр харуулчихна. За хідэн оон, хідэн шаргачин байна. Энд та нар ооныг яаж мэдээд байна? Оон нэвэртэй. Цөмхтэй. Аа зав. Зөв. За тэгвэл шаргачин хід байна. 6 байна. За энд янзг байна уу? Зөв. Энд нэг, энд 2. 2 зөв байна. Тэгээ 2 янзг байна. 2 янзг. За цагаан зэрийн ургийн талаар танаас мэддэг үү? Ургийн мод. Модын талаар. Дэлхийд дээр 3 зүйлийн зэр байдаг. Тэр нь болохоор нэг нь болохоор төвд зэр, хоёр дахь нь фирозосын зэр, гурав дахь нь манай цагаан зэр болох нь. За түүнтэй ойрын хамаатны та нар мэдгүй. Ойрын хамаатан өөр бүр холын хамаатны талаар. Хар сүл. Бүхэн. Төөр. Өөрийн хамаат нь бол бүхэн гэж яддаг баха. Ойрын хамаатны нэр сайн мэдгүй. Аа. За би та нарт дахиад нэг зураг харуулъя. За энэ. За энэ маань ямар амт юм бэлээ? Хар сүл. Хар сүл. Хар сүл. Энэ цагаан зэрийн маань ойрын бас ойрын хамаатан болж харах нь шүү дээ. За дараачийн бүр холын хамаатны цөмөр аваад үзье. Энэ ямар амт юм бэлээ? Монгол бүхэн. Монгол бүхэн. Монгол бүхэн. Тэр хөвөр холын хамаатан маань Монгол бүхэн болж таарах нь. За тэгэхээр энэ амттууд маань бүгд хаана амьдрдэг юм бол? Монголын дорнод цөлөрхөй газар нутгаар. Тал хээр. Зөв. Тал хээр нутгаар. Гов тал хээр болон гов цөлөрхөг хээрээр амьдрдэг байх нь шүү дээ. Цөлөрхөг хээрээр. Өөр та нар цагаан зэрийн талаар мэддэг зүйл юу байна? Сонирхолтой. Ямар хөрөнгө юм талаар сонсож байна? Айгуу сонирхолтой санагдчихсан. За. За яагаад цагаан зэр сүргэлдэх юм бол энэ талаар та нар юу гэж бодож байна? Үржилд орох талаас илүү. Хөөр сүргээрээ амьдрахын давуу тал юу гэж бодож байна та нар? Аюулыг магадгүй ингээд сайн амьдртай. Ингээд зарим нь идэж жоход зарим нь ингээд алсыг хараад аюулыг ирж өгөө юу гэх юм. За зүг байна. Одоо жишээ нь хэд 10 янз байлаа гэхэд нэг чон ирээд дайрахад 10 янз нь 10 зүг лөнгө тараад бутрахад нэг чон маа нэг л янзыг хөөхнө шүү дээ. Тэр 9 янз амд үлдэх нь сүрг бүлээр амьдрахын давуу тал бол тэр махчин амтнаас бас зүхтах давуу талыг бас бий болгоод байхна. Баг тооны хөөрөлт ч гэсэн үү шүү дээ. Тийм тийм яг үнэ. Гэсэн ч гэсэн. Аа. За тоолж чадах уу? Тоолж чадах байх. Тоолж чадах байх. Тэгвэл дэлхийн хэмжээнд сүргээрээ маш том сүргийг үүсгэдэг хуруутай амьтдын нүүдлийн зүйлийг харах боломжтой байдаг. Нэг нь болохоор Монгол улсад юу гарч болох нь? Цагаан зэрэг. Цагаан зэрэг гарч болох нь. За нөгөөт нь болохоор Серенгетийн талд туруутай амьтдын нүүдлийг харж болдог гэсэн үг. Тэгэхээр дэлхийн хэмжээний хүмүүс ийм их том асар хэмжээний нүүдлийг харахын тулд хаана ирэх ёстой байх нь? Монгол. Монгол гэж байна. Энэ ямар нөхөр вэ? Янзах. Янзах. Янзах гарч ирсэн үү? Гарч ирсэн. Тэгвэл шаргасан хэдэн сарын хэдэн төлөлдөг юм бол? 6 сарын 20-оос 7 сарын 11-нд. Аа. Тэр хугацаанд цагаан зэрмийн төлөлдөг байх нь. Аа. За төлөх хугацаанд 6 сарын 20-оос нэг 7 өнөختөө шаргачны 80% төрцөн байдаг. Сүргээр амьдарч байгаа цагаан зэрмийн одоо энэ том хөндөө байна шүү дээ. Энэ том хөндөд бөөнөрөө ирээд янзглаад аа тэнд боожж байгаа янзгнууд нь яадаг үлээ. Бид хамгийн их сайн мэддэг үг юу вэ? Янзган үрэ. Аа. Тэнд тоглож байгаа янзгнуудыг хараад хүмүүс янзган үрэ үүсэж байна гэж хэлдэг байна.
Асуу цагаан зэрийн энэ гахалтай чадрууд гэж байдаг байхгүй юу? За, хурдлах чадвар байна. Дохио дамжуулж өгдөг анхан. За, мөн цагаан зэр нь болохоор тал хэрийн менежер гэж явдаг гэсэн. Цагаан зэрийг бид харахтаа соргоо бэлчиртэй газар л юу хардаг. Та нар харж байгаа нэг өндөр өвстэй газрууд. Ийм тачир өвстэй газар хар цагаан зэрийн зүг сүргөрөн харсан уу? Хараагүй. Тэгэхээр цагаан зэр бэлчиж байгаа газар бол соргоо бэлчиртэй газар байна л гэсэн. Цагаан зэрийн маань гол идэжтэй жийл нь юу юм бол? За, цагаан зэрийн гол идэжтэй жийл нь болохоор одоо бидний зогсож байгаа энэ хялган байна. Кирлогийн хялган, говийн хялган, за мөн сонгины төрлүүд, энэ хяг, за хазар өвс, тарна гэдээ маш олон зүйлийн өвслөг ургамлуудыг иддэг. 46 зүйлийн ургамлыг иддэг байна. Сайн хөдөлөө ирэхэд 3-4 сүрэг цагаан зэр харлаа штэ, тийм ээ. Тэгэхээр таны хувьд хамгийн ихдээ хідэн ширхэг цагаан зэр сүрлээ явж байгааг харж ирсэн бэ? За, би Дорнод Монголын талын 8 жилийн хугацаанд цагаан зэрээс судалгаа хийж байгаа. Энэ хугацаанд бол би 2 томл сүрэгтээ таарсан. Тэр нь 250,000 орчим цагаан зэр байсан. За, энэ хөндгийг та нар бүгдээрээ цагаан зэр дүүрсэн мэн гэж боддоо. Газар хөдлөж байгаа юм шиг харагдана гэсэн. Сүрдмээр санагдчих. Сүрдмээр санагдана зэ. Бүгдээрээ цагаан зэрийн их нүүдлийн талаар ярив. Цагаан зэр нь болохоор зүүнээсээ баруун тишээ ус чааша туваа хүртэл нүүдэлдэг байсан ба. Одоо зүнийг харуул, газрын зураг дээр харуул. Монгол орны 3/2-т цагаан зэр мэн тархаж байсан байхна. За, тэгээ Монгол улсын хэмжээнд ой болон говь цөл өндөр уулын бүсэр цагаан зэргүй байсан байхна. За, одоо 2019 оны цөмөр харъя л та. Тэнгут цагаан зэрийн тархах нуц маань хумигдаад 50% хумигдсан байх. Яагаад хумигдсан юм бол та нар юу гэж бодож байна? Амьдрах таагүй орчин, гадны нөлөө. Идэж тэжээлээ өмсдөл. Аа, зөв. Хүчилт. Тэгэхээр маш олон хүчин зүйл нийлээд тархах нутг нь хумигдсан байхна шүү дээ. Тал нутаг зэргүй бол, зэрэглээгүй бол гунигтай бөгөөд хоосон. Шаргал наранд алтран гэлтгэнэх хялган, зах хязгааргүй цэлийх өргөн удам талд дүүрэн тарай найгах мэт үзэсгэлэнтэй. Энэ тэнд шуудын ганганах салхины сэрчгэнэх нь сонсголонтой бөгөөд гоёхон. Энэ дэлхийн өөр хаанч байхгүй энэ үзэсгэлэнтэй уудам нутагт мянгантай ирвч сэтгэл үл ханана. Хэрлэн мар сотын төв хэрэгсэжтэй манай орж үзэхөө. За. За. Тад өмнө нь үзэж байгаагүй юу? Үзэж байгаа. Энэ одоо ингээд хідэн давхар харагдаж байна. Гаднаас харахад ингээд 5 давхар үйлсэн юм байна, тийм ээ. Яг юм пирамид бүрээр барьтаа харагдаж шүү дээ. Ямар сайн орж үзсэн. За, тэгье. За. Хэрлэн Барс хотын туйр цамхаг нь Манаерны 9-р зууны үед хүчирхэгжиж байсан Кедан гүрний үеийн байгууламж юм. Тэр үед Кеданчууд нийслэл хотоо энд байгуулахаар шава тавих үед нь нутгийн хүмүүс бараар далайлган айлгаж буцааснаар ийм нэртэй болсон томхтой. Судлаачид 7 метр орчим энэхүү өндөр багныг мөн ямар нэгэн хотын харуулын цамхаг байсан гэж үздэг. Зарим хүмүүс бурхан шашны газарч гэж үзэх нь бий. Хэрмэн дөрвөлжин хэлбэртэй энэ одоо дотроос дотроо ороод ирэхээр 1 2 3 4 5 6 7 давхар юм байна тий. Та энийг ер нь ямар зориултаар ашиглаж ирсэн гэж бодож байна? Харуулын цамхаг. Тэр за харуулын цамхаг. Харуулын цамхаар ашиглаж ирсэн гэж нэрэ магадгүй юм тий. Хэрмийн өндөр нь одоо 1.5-аас 2 м, зузаан нь 3-аас 3.5 м байна. Хэрлэн Барс хотын туйр аймгийн төвөөс 80 км-т тосон хулстан байгалийн нөөц газартай хил залгаа оршдог. Сүхбаатар аймгийн төвөөс 160 км, Хинтийн Өндөр хаан хотоос 200 км, Онон Балжийн байгалийн цогцлбор газар дадал орчмоос 180 км, Дагуурын Экобус нутгаас 300 км, Халах голын бүс нутгаас 290 км-т оршдог. 1731 онд Монгол нутгаар аялсан Чин улсын жуулчны тэмдэглэлд Цэцэн хаан аймгийн далай байсан хошуунд Барс хот байна. Нэг нь 7 давхар, нөгөөх нь 5 давхар, хоёр сувргатай бөгөөд сурганы доторх хуурганд зурсан бурхтын зураг хэвээрээ байна гэж бичиж үлдээсэн байдаг. Альж талаас зорчиж буй гадны болон
Дотоодын жуулчдын замын огтлолцол дээр таарч байгаа учраас аялал жуулчлал хөгжүүлэх гол төшиц газар болгох боломжтой. Уг төрн байгаль цагаагаар хүний буруутай үйлдэл зэрэгс шалтгаалan олон зуун жилийн туршид элэгдэн хазайлт үүсэт байсныг 2016 онд сэргэн засварлжээ. Дуу хоор, дуурсамж дүүрэн хамтдаа.